Сайн байцгаана уу? Налуучууддаа хайр түгээе мэндчилгээ хүргэлт үргэлжилж байна. Дэлхийн багш нарын 31, Монголын багш нарын 59 дахь өдрийг тохиолдуулан эрхэм хайртай дүү Нэргүүдээ баярын мэнд хүргэж ажлын амжилт хүссэн эгч Алтантуягийнх нь хүсэлтээр бид 119 дугаар сургууль дээр хүрэлцэн ирээд байна. Хамтдаа дотогшоо орж хайр шингэсэн цэцгийн баглаагаар эрхэм багшийг баярлалцгаая. Сайн байна уу, багш аа? Манай мэндчилгээ үргэлт маань үргэлжилж байна. Багш бүрийн бахархлын 7 хоног эхэлжээ. 10 дугаар сар ачид багш нараа магтан дуулсаар бид ээлжид маш гоё цэцгийн баглааг уламжлахаар энэ цаг мөчид нийслэлийн Налайх дүүргийн 119 дугаар сургуулийн Нэргүү багштайгаа та бүхэндээ толилуулж байна. Багшдаа энэ өдрийн мэнд хүргэе. Бас баярын мэнд хүргэе, багшаа. Сайхан баярласан уу? Сайхан баярлалаа. За багш, одоо хоёулангийн бичлэгийг онцгойлон бас таны мянган мянган шавь нар үзэж байгаа болов, налайхчууд үзэж байгаа болов, мэндчилгээнийхээ эхэнд таныг бас өөрийгөө товч танилцуулаасай гэж охин нь хүсэж байна. Боловсролын салбарт хэдэн жил ажиллаж байгаа вэ, манай багш? Намайг Ганболдын Нэргүү гэдэг, багшлаад 23 дахь жилдээ багш нарын баярыг тэмдэглэж байна. 23 дахь хичээлийн шинэ жил эхлээд нэг сар гарan өнгөрсөн байна. Тэгэлгүй яг хөө тэгээд олон олон шавь нарын амжилтын эзэн болж онцгойлон бас багшийн алдар гавьяаг магтан дуулж энэ цаг мөчид манай хамт олноор танд маш гоё гэнтийн бэлэг явуулсан байна, багшаа. Энэ бэлэг тэгэхдээ шавь нар гэхээсээ илүү таны амьдралд нэлээн тодхон дурсамжийг үлдээсэн нэгэн эрхмээс ирсэн байгаа. Ер нь нэг зүрх сэтгэлдээ хүлээж байгаа, таамаглаж байгаа юм байна, багшаа. Харин одоо яг сайн таамаглахгүй л. Тэгээд түшигтэй тулгууртай эгч нар байж магадгүй, найз нар маань байж магадгүй гэж таамаглаж байна бас. Тэгэлгүй яг тэгээд шавь нар маань бас байж магадгүй. Багш хүн хэзээд хүнээр баян байдаг байхаа гэж бодож байна. Таны үе үеийн төгсөлтийн шавь нар, тэгээд сая дурсанчлан эгч найзууд гээд их олон таамгийг хоёулаа илүү тодорхой болгоё, багшаа. Одоо охин нь танд хаяглаж ирсэн гоё тэр талархлын үгсийг нь уншаад өгөхөөр илүү тодорхой болох байхаа гэж бодож байна. Төрсөн биш ч төөрөлдсөн их хувь завилангаар учран золгож, төрснөөс өөрсгүй төө зайгүй ихээр үерхэж нөхөрлөж, эгч дүүс шиг энэ амьдралдаа бие биенээ түшиж яваа эрхэм хайртай дүү минь чамдаа багш нарын баярын мэнд хүргье. Амьдралын жаргал зовлон минь хамтдаа хуваалцаж, зам буй тивийн орчлон бие биенээ түшин туулаг хэмээн заяа төөргөөр бурхнаас илгээсэн дүү минь юм шүү. Чи минь миний хамгийн том түшиг юм шүү. Энэ цаг мөчид би дүүгээрээ бахархаж бас баярлаж суuna. Багш нарын баярын гал халуун мэндийг хүргэе. Эгч Алтантуягаас гэсэн байна. Ер нь таамагласан. За тэгээд энэ гоё эгчийн хайр шингэсэн гэнтийн бэлгийг маш гоё цэцгийн баглаагаар уламжлая, багшаа. Баярын мэнд хүргэе. Баярлалаа. За тэгээд Нэргүү багшаа, манай Монгол түмэн их олон ивээлтэй хүндэтгэлтэй ард түмэн шүү дээ. Тэр дундаа бас хуурай эгч дүүс гэж нэгэн сайхан хүндэтгэлтэй хүмүүн таны амьдралд бас тодхон дурсамжийг мөнхөлж байгаа. Тэгээд хэнээс гэж хэлэх юм бэ, Алтаа эгчээ гэсэн чинь хуурай эгчээс нь гээд хэлээрээ. Ээдээ бараг төрснөөс өөрцгүй бид хоёр үерхэж нөхөрлөж түшигтэй бие биенийг дэмнэж явдгаа гэсэн. Одоо хоёулангийн бичлэгийг бас онцгойлон догдлон догдлон үзэж байгаа болов сэтгэгдлээсээ хуваалцъя. Налайх дүүрэгт суурьшиж ирж амьдарснаас хойш надад ер нь амьдралд маань түшиг тулгуур болж чиглүүлж, зааж, сургаж амьдралын одоо бүхий л мөчөд жаргалтай зовлонтой бүхэл мөчөд хамтдаа байсан эгчдээ маш их баярлалаа гэж хэлье. За тэгэлгүй яг уу тэгээд Алтаа эгчээс маань захисан амьдралынхаа олон олон дурсамжийг хамтдаа бүтээлцэж цаашид олон жил бид хоёрын энэ сайхан үерхэл нөхөрлөл үргэлжлэх болтугай гэсэн сайхан ерөөл өргөсөн шүү. Тэгээд нэгэнт багш нарын баярыг тохиолдуулж эрхэм таны өмнө манай хамт олон заларсных энэ цаг мөчид багш найраглалаас өргөн байрыг хүлээн авна уу? Зөвхөн тандаа зориулж айлтгая, багш. Нэрийн малчны хотноос ертөнцийн дивчэнд хөтөлсөн, ерөхөг найхсан талаас есөн гарагт хүргэсэн багш минь та хүүхэд шүүгсэн их өргөөний эзэн шүү. Багш та хүсэл тэмүүллийн тэргүүн охин юм шүү. Тандаа баярын мэндийг хүргэе. Сайхан баярлаарай. Баярлалаа. Амьдралын гэрэл гэгээтэй сайхан мөч болгоныг хуваалцаж байдаг Үлдэржаандаа хамт олонд нь хамгийн их баярлалаа. Үргэлж сайхан мэдээг дуулгадаг болохоор үргэлж дандаа инээмсэглэж маш гоё явдаг. Тэгээд гоё шүү. Баярлалаа.